Байна уу сайн байна уу? Мига гэж залуу таарчсан. Хүмүү. Аа би нөгөө нэг өөртөө ч хамт амьдарч байгаа Намуна гэдэг эмэгтэйгийн найз нэгмаа Дүлгүн гэдэг найз нэг нэг ажлын газар хамт ажилладаг. Өөртөө ч ярих хэдийн юм байна. Тэгээд өөртөө ч нэлүүхнаа шулуухан дээр гэдэг чинь шулуухан нэг юм ярих гал зориглол одоо залгаж байна. Тэгээд өөрөө Намунагаас жоохон холдчихгүй юу? Хойлоо жоохон ер хүн шигний хэдэн 2-3 үг солиод өгөхөө. Чи намайг ер нь таньж гин үү? Одоо нөгөө Дүлгүн ингээд дүшүргэдэг Дүлгүн ингээд нөгөө бодибилдинг явдаг Дүлгүн ингээд таних уу? Одоо энэ Намунагийн ажлын газрынхан бол антахгүй дээ. Чи сонсож байна уу намын зургийг? Чи жоохон хийжүргээд байна уу? Гараад ирэх үү? Эсвэл уулзах юм уу? Нүүр нүрэ хараад аа. Би өөр чинь юу хэлэх гэж байгаа зүйлээ шууд товч өгөө тодорхой хэлчихье заа ёо. За. Тэгэхээр Намуна битэр одоо ер нь бол хамт ажилт юм аа. Хамт ажиллахаас өмнө би бол Намунаг таньдаг байсан. Намуна бол сайн эмэгтэй, сайхан эмэгтэй. Би бол Намунад одоо өмнө нь бол хайртай гэдгээ хэлжсэн. Яг үнийг хэлэхэд бол Намунад би хайртай, сэтгэлтэй байхгүй юу? Тэгээ бүх зүйлийг бэлэн болоод, мөнгө төгрөг болоод, байр энтрэ лизэндээд хоёулаа хамт амьдрий гэд хэлжсэн. Тэгээ тухайн үед бол Намуна зөвшөөрч үлээсэн. Тэгэл би жоох удцсан юм уу мөнгө төгрөг олохгүй. Тэгээ саяхан нэг олоод нэг байр маар лизэндээд хамт амьдрий гэсэн чи харин чамтай амьдрж байгаа гэд. Тэгээ чамтай уулзраа олох гал залгаж штэ. Чамайг одоо ер нь цаашаа явчихаа тий. Намунаг нааш нь явуулчихаа л гэсэн. Ер нь товчхондоо нэг имерхүүл өгшө. Ер нь хүн шиг л ярэ тий. Тий. Шинэ хүмүүс байгаад байна. Өгшө чи намайг жоох доромжлоод байна уу? Би чамтай одоо ярьж штэ. Чи эргээ залгын малгыг чи яас намунага зодох гээд байгаа юм уу? А эмэгтэй хүн зодохгүй л тавд чи тэрний ор намаа зодороо. Би юм хийж байна. Чи юу хийгээд байгаа юм бэ? Чи наадха жоохон байж байгаа л хоёлоо би танаа тамаагүй очиод дуслаад хамт хийчихсэн шүү дээ. Чи надтай одоо яриадах л та чи. Би чамтай ярьчихээр надад завгүй нэргээ ярьчих. Чи зүгээр одоо яриадхаа чи зүгээр би чамтай одоо ярилцмаар энэ нэг ярьсан чи хэрэг. Чи зүгээр хүн зүгээр 50 яригч чаар борон хөтлөгчөж харин нүдүүлв заа юу би яваад очих шүү танаад. Хаа? Хаа нүдний танаа гэрчил явахгүй чи одоо тэнийг юм уу? Эсгэд үү? Чи ер нь жоохон хайн гэмээ огшон те. Ер нь ингээ намунагийн тухай ирээдүйн амьдралын чин тухай хани чин тухай ярьж шүү дээ өнөөдөр. Хани чи авах уу, авах уу гэдэг яриа явагдаж шүү дээ. Чи ярьчих надтай. Оо, хань юм ийгээд өөр юм дахар зүгрүүлж шүү дээ. Одоо чамтай бол анхаарах зүгрүүлж. Чи одоо арай Candy Crush толоод байгаа юм шүү дээ өөй. Чи хуцаа дарааж. За чи зүгээр хүн хуцуулчаараа өөш чи зүгээр хүн зүгээр даруухан яриад хад харин зүрхний борон хөдөлгөө аа. Би ч юм уу нисэх чи нисч очиж байгаа зүгээр ким тухаан төшөө. Эргэлттэй. Ким тухааны эргэлттэй өшгөлтийг хий шүү би нүрэнд чин. Вай чи юу? Тийм би ким тухаан байна. За амжуу. Чи өндөр биш бол тэгэл амжин штэ. Намхан бол тэгэл нүүрэн чи өшгөлж штэ. Өндөр бол цээжин чил өшгөлж штэ би. Банда. Зүгээр өгөө нэг зүгээр байл харагаа. Зүгээр ойлгож чадахгүй ээ. Ядаж наа юм уумаа хийж. Зүгээр дандаа зүгээр сууж байгаа чи жоох ажил төрөлтэй байгаа чи их сургалт төгсчээд. Чадахгүй. Чи зүгээр хүний дургуу өргөж зүгээр эргэлттэй өшгөлтний михэнд оров заа юу. Чи ким тухаан гэд чи миний сургалтыг мэдхгүй. Би декондагийн багш хүн байна заа юу. Бүхэл бүтэн би багш хүн байна. Чиний юм боо байх надад штэ. Хатсан багш юм даа чи. Ээ чи намайг энэ декондогийн сургалтыг нээх гэж хідэн зодооны сургалтын багш нарыг зодож нээсник мэдхүү а чи IF Master Sastry-г таних уу чи ямар юм бэ чи оо чи муу миний тулааны багш маг шиг танихгүй байна уу чи би тий бороо хөдлөх гээд гараа чи аа зүгээр сонсоод байсан чи үгүй харин хин бэ өөрөө сайн байна уу та хин бэ оо би энэ мигагийн багийнхан найз байгаа маа ямар найз вэ Оо бүр баг баг нэгдүгээр ангитай л хамт найз байсан тэгээ хамгийн гол нь юу вэ гэхээр миний өнөөдөр төрсөн өдөр байхгүй тэгээ би Тана гадаа ирсэн мигатай нэг ганц юм уугаал багийн дурсамжаа яриад сууя гэсэн чи харин ихнэртэй болцсон тэгээд ихнэр гарахгүй байна маа гэж гуцаад тэгээд тэр нь чийл юм шиг байна л да чи гарахчльтаа төхөө өгшөө чадахгүй яах вэ яах юу ах үтэй зүгээр нэг ганц юм уух гал байж штэ миний өнөөдөр төрсөн өдөр би нэг бэлүү авцсан машин дээр одоо уулзах найз авахгүй багийн найз агаал зөрөөд ирсэн байж штэ би хин гэдэг юм уу намаг дүлгүн гэдэг нэг багийн найзууд л хоорондоо уулзах штэ чи бол одоо Манай мегагийн толгодор гагнагдсан авгаа байна шүү дээ чи. Чи юу хүн дормжлоод байна? Дормжлоод явах юу байсан бэ чи чи одоо ер нь даварцсан гар биш чи. Манай найзыг хувьчлаад авцсан юм уу чи? Гаргаад ирэлтэй чи. Ганц юм мултлаад яа буцаа оруулчихсан шүү дээ би. Албатай мөч юу ш? Үгүй албатай байх чинь байхгүй л дээ. Зүгээр би гараад ирээ миний найз багийн найз нь ирсэн байна гэсэн чинь надтай уурлаад одоо гуцаад бай муцаад бай чи амчхуу гэл завгүй байна гэл миний найзын занг уулчвал амар өөрчлөсөн байна. Тэр уурц дуугаа юм бол тэгэл дургуулаа юм биш үү? Дуртай наа чин дуртай байгаа заяа. Чамаас айгаад байгаа бохгүй юу наа чин. Бид хоёр өмнө архны эмчилгээнд явж исэн штэ бид хоёр. Тэр чинь чам дуудаж чам ямар мастай. Хамаагүй л дээ. Гэхдээ миний найзыг одоо гаргаад ирэл дээ. Би эмчилгээсээ би эмчилгээнээсээ ингээл би чөлөө аваад ирдсэн биш найз тэ. Чи гаргаад ирэл дээ. Чи эмчилгээг үргэлжлүүлэл чи явахгүй юу?
Өргөжлүүлээ штэ. Гол нь миний нээс наа чи мөр амар уудаг байсан штэ. Чи мэдгүй шээгээд шээсэн дээр нь ингээд шүдэн зурхад гал гацдаг байсан. Тийж амар уудаг байсан юм чи миний нээс. Хин мэдэн чамаг. За чи намайг баг таньдаа. Энэ хараа орны халуун усны холон дор гэвтдэг дөлөө үлгөө ингээд таних уу? Хараа орныхан бол амтахгүй штэ. Чамаа бидэндээ таних юм байна. Чи нэрээ танихгүй нөө хараа орны халуун усны холон дор өвөл гэвтэл зун гарч ирдэг. Водка дөлөө гээд. Чи наа их уугаа яваач чи үгүй юм зүрх гэдэг. Гүй би чам руу залгаагүй шүү дээ. Би зүгээр найцыгаа гаргаад тэр найцтайгаа нэг ганц юм ууя л гэсэн шүү дээ. Чи өөрөө урд дур шавар хаагаад байгаа ч та гагнагдсан авгаа минь. Чадахгүй чи өөрөө ууд өмөрөө уугаахгүй. Би бол уун шүү дээ. Би ганцаараа чамаагүй уун. Гол нь чи миний найцыг гаргаад ирэл дээ. А. Өөдр ми төрс өдрөө нэр арай л гомдмоор байгаа аахгүй юу? Ми төрс өдр шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Vodka Dulgong. Happy birthday to you. Хасан тийм шүү. Гаргаад ирэлтэй чи. Чадахгүй гэж юм уу? Увш минь. Миний төрс өдрөөр намайг харааж байгаа юм уу те? Хогчч чи хэлсэн юм чи. Би өөрт чи үнэхээр их гомд чи заа юу чи. Миний төрс өдрөөр бас арайчтэй чи заа юу. Өнөөдөр би унаа. Өнөөдөр би найгуу унаа. Хогчм, хогчм. Уухгүй чиний уух надад юм аа. Чи нөхрийгээ гаргаж ирэхгүй гэж болно. Гол нь чи надад нэг арх хуух нэг 10 цас зээлчихдээ. Мобайлаар дансаар явуулчихдээ. Чадахгүй том чи эгөөшлөө үзэж байгаа мөнгө واخхгүй. Чи найзыгаа танихгүй нү яг нэг Нарантуулын. Чиний Нарантуулын хаана юу гэж би ясна тэгэх юм. Ягаад нэг Нарантуулын ардлын комсын бараа 3000 тань сонсогдож байна уу? Бараа 1000 тань сонсогдож байна уу? Тань жин одоо. Чи тийм л ачиг үл юм болох л та. Дижи мигдар нохо хол зарж явлаа. Улаан бодол кондуктор хийж явлаа. Амьдрал хүн юм үздэ шүү. Намуна. Гараад ирэлтэй миний найзыг. Бичи хуц. Юу мэдэрлээ. Баано сайн байна уу? Энэ бүхэн бүгдрээ тоглоом байлаа. Нэвтрүүлэг байлаа. Пэс мамбо гэд хүнийг шоконд оруулдаг, хүнийг ууралуулдаг нэвтрүүлгээс өөртөө ч холбогдсон байна. Бичи хуц анаа. Тэр хар кадр үүсэж байна. Тэ хариулах та. Заанд ямарч тийм хүн байхгүй наа. Та бидний уучлаарай. Та 50 байгаарай. Пэс мамбо гэд нэвтрүүлгээс өөртөө ч холбогдсон байна. Тэгэхээр энэ хүн нэвтрүүлэгт таныг болдоо гэд найс шин оруллаа. Тэгэхээр та болдоо гэд найстаа хандаад юу хэлэх вэ? Болдоогоор та өмнө тоглосон юм байна. Хариугаа авч байгаа байдал нь энэ юм байна. За, энэ шокнерло. Ай, мэдээж тэгэлгүй явах уу? Энэ мэдрэмжийг мэдрүүлэх гэж болдоо гэд найс шин зохион байгуулалтаар залгууллаа. Тэгэхээр болдоо гэд найстаа хандаад юу хэлэх вэ? Бовкод хандаад юу хэлэх вэ та? Нэвтрүүлгийн явц таныг уурлуулсан бол бидний уучлаарай. Пэс мамбо нэвтрүүлэг Санчего байла. Баяртай. За, баяртай.